За Монгол хятадын замын үдрийн чөлөө төс байгуулах хоёр улсын засгийн газрын хоорондын хэлэлцээрийг сольхон батлах гэж байна. Энэ нэлээд чухал асуудал байгаа маа. Монгол улс маань хоёрхан хөрштөө Орос хятад гээд за хятад улстай одоо гадаа тодалтааны дийлэнх хэсэг нь хийгддэг. За гадаа тодалтааны дийлэнх хэсгийн маань гол боомт нь замын үд. Өнөөдөр цар тахлын нөхцөл байдлын үед замын үдийн боомт таагдсантай холбоотойгоор Монголд одоо бас бараа бүтээгдэхүүн өнөөсөх хомсдол бий болох иймэрхүү асуудал үүсэж байгаа юм аа. Тэгээ нэхэ төр зурх гэж үзэж байгаа. Ер нь чөлөө төс байгуулснараа одоо ямархуу эдийн засгт маань өсөлтүүд бий болох юм. Гадаад худалдаа маань хэрхэн яаж нэмэгдэх юм? Энэ чөлөө төсийн үйл ажиллагаанд иргэд аж ахуй нэгж байгууллагад яаж оролцох юм? Энэ талаар бас иргэд бас мэдээлэл авах хүсэж байгаа баха. Юуны одоо чөлөө төс байгуулсны одоо ач холбогдол юу юм бэ? Бид бол ойлгож байгаа. Энийг бас олон түмэнд зөв ойлгуулахгүй бол энэ төсөл бас энэ хилэлцээр бас нэлээд удаан гацсан. Ойлголтын зөрүү одоо буруу ойлголтоос болж гацж байсан. Тийм болохоо эхнээс нь бас нэг зөв ойлголтоо зөв мэдээлэлтэй гэж энэ гадаад худалдаагаа яаж нэмэгдүүлэх үү? Импортоо яаж одоо өсгөх үү? Гадаад гарч байгаа бараа бүтээгдэхүүн түүхийдээ яаж ахиухан гаргах үү? Монгол улсын төсвийн орлогыг яаж нэмэгдүүлэх үү? За эргээд энэ ч бас бараа бүтээгдэхүүн хангамжийн асуудал болж байгаа. Энэ тал дээр бас нэлээд одоо бид бодох ёстой. Монгол ардын нам сая их хурлаа хийсэн, их хурлаараа 100-ыг эхлүүлсэн 6 сэргэлтийн бодлого буюу одоо шин сэргэлтийн бодлого гэсэн 6 одоо бодлого төвшүүлж байгаа. Энэ бодлогын одоо хамгийн том одоо гол анхаарах зүйл боомтын сэргэлт. Боомтын. Тийм болохоор Монгол улсын одоо хамгийн том боомт, хамгийн одоо их худалдаа, гадаад худалдаа хийгддэг энэ одоо ирээн замын үдийн боомтыг одоо идэвхжүүлснээрээ, үйл ажиллагаа сайжруулснараа, за одоо энэ чөлөө төс байгуулснараа бид нар эдийн засгт ямар ач холбогдолтой гэсэн ард иргэдэд ойлгуулах. За эргээд бусад боомтуудаас яг ингэж одоо жишг загвар болгож хөгжүүлэх шаардлагатай байгаа юм аа. Тийм болохоор энэ талаар бас нэлээд тодорхой ойлголтыг бас өгөөч шатар сайтай. Энэ боомтыг одоо хөгжүүлснээр энэ чөлөө төс байгуулагчснаар ийм ач холбогдолтой юм. Яг үүнтэй адилхан одоо бусад боомтуудаа хэрхэн яаж хөгжүүлэх юм? Энэ талаар бас бидэнд нэг тодорхой мэдээлэл өгөөч гэсэн асуулт байгаа юм аа. За бас Монгол улсын шатар сайт амар сайхан хариулээ. За би цогтргийн асуулт нэр чөлөө төсийг байгуулахдаа мэдээж одоо бид нэр хэд хэдэн чухал асуудлуудыг нэг тэргуунд анхаарч бодлого шийдвэртээ тусгаж хөрш урамтай хоёрын хэлцэртээ бас одоо анхаарч ажиллаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол улсаар тогтмол бүрэн эрхт байдал, газар нутгийн бүрэн бүтэн байдал, харилцан хүндэтгэх үзэл санааг баримтлж харилцан үр ашигтай хамтарч ажиллах ингэхдээ одоо худалдааг хөнгөлөх, тэнцвэртэй уйлдуулж хөгжүүлэх үндсэн зарчмын хүрээнд энэ гадаад худалдаа тээвэр логистик, замын ажилч үйлчлэлийг хөгжүүлдэг, экспортын чиглэлийн үйлдвэрлэлийг илүү төлөхөө анхаарч хөгжүүлэх, инженер дотоодын эдийн засгийг төрөлжүүлэх, эдийн засгийн чадвархийг дээшлүүлэх, замын одоо үндэсний үйлдвэрлэлийг олон улсын хэрэгцээ шаардлага зах зээлийн одоо эрэлт хэрэгцээ нийцсэн чанар стандартын өндөр түвшинд хөгжүүлэх боломж гэж харж байгаа нэгдүгээрт. Мэдээж одоо ингэж хөгжүүлэхдээ онцгой анхаарч байгаа нэг зүйл бол энэ чөлөө төсөд үйлдвэрлэлийг хөгжүүлэхдээ бид засгийн газрын одоо үндсэн чиглэл, мөрийн хөтөлбөр, үйл ажиллагааны хөтөлбөр, засгийн газраас хэрэгжүүлж буй төслүүдөрт уялдуулна. Сая таны хэлдэг боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх, за тоог одоо нэмэгдүүлэх, хүчин чадлыг нэмэгдүүлж одоо бас сайжруулах ажлын хүрээнд одоо хийхээс эхлээд түүнтэй холбоотой олон асуудлууд энд зохицуулагданаа. За цаашлаад бол хамтарсан одоо журмаар хоёр талаас үйл ажиллагааны журмаа тогтох асуудлууд бий. Ер нь бол энэ манай улсад хоёр том гарц байгаа, бид бүгдээрээ мэдж байгаа замын үд, алтан булаг. За энэ хоёрыг одоо хооронд нь холбох бусад чөлөө төсөлттэйгээ хэрхэн уялдах уу гэдэг талаас нь алсын одоо бас хараагийн нэлен нарийн төлөвлөгөөтэй уялдуулж харах шаардлагатай байна. Өөрөөр хэлэх юм бол хөшгийн үндийн чөлөө төс, алтан булаг, замын үүд, цагаан нуур гэж тухайн одоо байршилтын онцлог, бүсчилсэн хөгжилтөгөө уялдуулж, газар нутгийн онцлог, орон нутгийн бас одоо онцлог гэд за дээрэс нь хоорондоо бие бинийгээ тэтгэж ажиллах юм боломжийг харж байгаа. Энд хүрээнд бол бас одоо замын үүд хамгийн түрүү жишг болох хэрэгтэй гэж үзэж байгаа. Ягаад гэвэл замын үүдэд бас томоохон хөрөнгө оруулалтууд хийгдсэн. Дулааны станц 58 сая доллараар баригдсан. За том одоо дэд бүтцийн ажлууд 300 400 га газар дээр хийгдсэн.
дахиад одоо Азийн хөгжлийн банкны өрнгөөр уулт санхүүжилт өнгөлтөө зөвлөөр 30 гаруй сая долларын одоо ажил дэд бүтцийн ажлууд хийгдэн дулаан цахилгаан эрчим хүчгээд бүх одоо боломжууд бүрдэж байгаа. За чөлөө төсвийн тухайн нэмэлт хуулийн одоо хуулийн нэмэлт өөрчлөлт орж батлагдсан. Ингээд энэ хилцээр батлагдсанаар хятадын талтаа бид хоёр улсын засгийн газрын хооронд байгуулсан хилцээрийнхээ зүйл заалтын хүрээнд ажлаа эрчимжүүлж хоорондоо бас одоо төлөвлөгөөгөө ярилцаж үйл ажиллагааг ойрын хугацаанд эхлүүлэх юм одоо боломж үрдэнэ гэж үзэж байна. За, Пемц төгшөн микрофон өгье. За, Монгол улсын хамгийн том боомт бол замын үдийн боомт. Хууч одоо хэвийн цар тахлын үед замын үдийн боомтоор өдөрт сард одоо хэдэн тон хэдэн машин ачаа гарддаг вэ? Хэдэн хүн гарч ордог байсан бэ? Улсын төсөвт одоо сард хэдэн төрний орлого ордог байсан бол? За, цар цахлын үед одоо өнөөдөр хэд болоод буурчих вэ? За, энэ боомт байгуулагдсанаа чөлөө төсөн тийм үү? Чөлөө төсөн үйл ажиллагаа явагдаж эхэлснээр үндсэндээ энэ одоо тоо статистик нь хэр зэрэг нэмэгдэх вэ? Өөрөөр хэлэх нь худалдааны хэрэгэлт маань хэдэн төгрөгөөр нэмэгдэх вэ? Төсвийн орлого яаж нэмэгдэх вэ? Орж гардаг одоо машины тоо, хүний зорчигчийн тоо хэдэн хувиар өсөх үү? Ийм тодорхой бас мэдээлэлүүд бас бидэнд өгөөч. Ерөнхий биш те. Яагаад гэвэл ингэжээж бид нэр тийм үү? Яг ийм ач холбогдолтой юм аа. За, дээрэс нь одоо бас нөгөө чөлөө төс байгууллаа гэж чөлөө байгуулсантай холбоотойгоор газар нутгийнхын асуудал, Монголын газар нутгийн талын иншээс шиг буруу ойлголтууд байдаг. Энийг бас бидний бас зөв талаас нь ойлгох хэрэгтэй байна. Энд дээр танай тодорхой мэдээлэлүүд өгөөч. За, шатар сайд амар сайхан хариулъя. За, хилцээр болон одоо бас түүнийг сойрхон батлагдсан хуулийн төслийг одоо Монгол Улсын үндсэн хууль, олон улсын гэрээний одоо тухай хууль тогтоомжийн тухай хуулийн хүрээнд бид холбогдох хууль тогтоомжийн хүрээнд Монгол Улс бүгд найрамдахтай улсын хоорондын одоо найрсаг харилцааны хүрээнд ижүүрэн стратегийн түншлэлийн одоо хүрээнд хамтарч ажиллах асуудлууд яригдж байгаа гэдгийг дурдж хэлээ. За, мэдээж бол энд одоо бас хоёр улсын өөрсдийн дотоодын хууль дүрм журм хоёр талдаа үйлчлэн хилийн хориод цэрийн дэглэмээс эхлээд зарим одоо аюулгүй байдал, за, хэвийн үйл ажиллагааг явуулах, хамтарсан одоо хяналт шалгалтуудыг хил орчмын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны бүсд хийх гэдэг ажлууд бол бас хамтарсан зөвлөлийн үйл ажиллагааны төлөвлөгөөний дагуу явагдана. Нэгдүгээрт, хоёрдугаарт, Монгол улсад орж ирж байгаа ачаа бараа бүтээгдэхүүний 40% бол ирээнээр орж ирдэг. За, Пемц төгшөнд 8 минут өгье. За, энэ хилэлцээр батлагтай холбоотойгоор мэдээж нэлээд сайн эдийн засгийн худалдааны тооцоо судалгаа нь хийгдсэн баха. Хариуцсан бас шат шатны албан тушаалтнууд байх шиг байна. Гадаад харилцааны яам, замын үдийн чөлөө төсвийн зорчигчийн ажлын алба, татварынхан байх шиг байна. Хил хамгаалах байгаа байх гэж бодож байна. Тийм болохоор энэ дээр нэг тодорхой тоонууд хэлж өгмөр байна. Ердийн үед замын үдийн боомтоор одоо тий өдөрт хэдэн машин орж гардаг, хэдэн зорчигч тээвэрлдэг байсан, хэдэн төрний татвар ордог байсан. Одоо хэд болчиход байгаа юм? За, эдийн засгийн чөлөө төс байгуулагдсанаараа энэ тоонууд одоо хэрхэн яаж өсөх юм? Монгол улсын эдийн засгийн өсөлтөнд хэр зэрэг одоо ямархоо үр дүн, хувь нэмрээ оруулах юм бэ? Ийм одоо харьцуулсан тоонууд дээр ярьж байгаа бид нар бас ач холбогдол, зорилго, үр дүн гэнаас ойлгомоор байна л да. Тийм болохоор ийм одоо тодорхой мэдээллүүдийг манай ажлын хэсгээс нэмээд хариулаад өгчөөч. Ажлын хэсгээ талбарт албан тушаалтнууд. Ерөн дөрөвдүгээр микрофон. За, сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Гайлийн газрын дэд дарга Гэндин Цөөн байна. За, замын үдэн гайлийн боомтоор бол ердийн үед бол өдөрт дунджаар 1000 орчим зорчигч, за, зорчиг тээврийн нэг 600-аас 800 тээврийн хэрэгсэл, за, ачаа тээврийн нэг 300-аас 400 ачааны автомашин импортын бараг ачиж орж ирдэг. За, экспортын үед бол нэг 50-аас 60 экспортын ачаа Монгол улсаас гардаг юм бомто. За, улсын төсдөл жилд нь 320 тэрбум төгрөг оруулдаг. За, энэ нь сар дунджаар 40 орчим тэрбум төгрөгийг оруулдаг юм үзүүлэлтэй байсан. За, цар тахлын ихний үед бол хэлийн бомт бол ачаа тэрбумийн үед бол хязгаарлалтаа байсан боловч харьцангуй ажиллаж байсан. За, энэ нь 11 сараас хойш бол ерөнхийдөө нэлийн хязгаарлалт норсон. За, энэтэй холбоотойгоор бол бараа хэрэгэлт бол 40 орчим хувиар буурсан. За, энэтэй холбоотойгоор татвар бол бас нэг 60 орчим хувиар буурсан юм үзүүлэлтэй байж байгаа. А, гэхдээ харьцангуй сүүлийн үед бол бас орлогууд бол жаахан тасарч байгаа ч гэсэн бас.
За дараагийн гишүүд төр нэмээд хариултыг үзээч өгөөрэй. Улсын хурлын гишүүн Амдан Бэрэл Баатар.